үүнд нэг жижигэн нүх гаргаж яагаад. Тэгэд ганц нэг ганцхан түмсний үр хийгээд дараа нь услаа туслаа. Тэгэд олон жил олонгоо түм том түмс үлчин. Төмсөө юу ичжээд тгээс ингээд нөгөө нэг хатуу юм хийж яагаад. Тэгээд төмс нь нөгөө нэг идэх юм нөгөө хоод идэх байхгүй. Төмс нэг нь доошо гардэ. Төмсийг битгэ. Төмсөд Төмсөд хичээл төмсөс. Нууарит. Утнаас сурахтай юм чи. Би яаж би мод биш. Би яаж хийх вэ? Би мод биш шүү. Төмс гэдэг чи хоол шаардээ. Тэрий чи аа хоол хийхдээ бол үгүй ингээд. Тагачаа. Нэг бүнгэ шааны байдгийн заяо. Тэгэд тэрийг түүхэлээд байдгийн. Тэний хаан байдгийн тэрийг хаангүй бутал хийчтэн. Тэгэл төмсөл. Төмсийг ингээд нухчаагаад гэсэн чи бүн ингээд төмсийг ингээд нухчаагаад тэгээ төмс болгочтیں۔ Мэдхгүй. Төмсийг бол ирчээд хаал суга хийгээд чанагчаараа хийдэг. Би үсээ ядарч जैन. Мэдхгүй. Нэг газраас ургадаг байх уу? Би мэдхгүй. Төмсч нөгөө үржигчний доороод тэгээ аваад алхачаа хаал нь тэдэг үзтээ. Юугаар хийдэг нь мэдхгүй. Төмсөөр нэг юм хийдэг нь л бэ. Монгол телевизээр Нямгараг бүр 19 цаг 30 минутаас хүлэн авч үзээрэй. Ивент тэтгэгч Улаанбаатар дахь British сургууль Их Британий боловсролыг Монголд